үзэгч та бүхэнд их сурулж ярилцлагын ээлж дугаарыг хүрэхэд үйлэн боллоо. Миний өнөөдрийн зочин Австралийн Куинслэндийн их сургуулийн судлаач Бямбаж ирсэн байна. Танд үнэн мэдүргий. За өдрийн мэдүргий. Та Австралид энэ уул уурхаан чиглэлээр бас нэлээд удаан судалгаа шилжилгээ хийж байгаа юм байна. Түрүүн тантай ярихад ирж ялаа. Энэ уул уурхаан салбар ер нь дэлхийд даяар сүүлийн 20 жил их өөрчлөгдөж байна гэж ярьж байна л та. Тэгээ энэ чухам ямар байж байгаад яаж өөрчлөгдөж байгаа нь та нэг тайлбарлагдаж байна. За. Яг юуны үн би өөрөө бол яг уул уурхаан инженер юм уу одоо тэр чиглэлийн юм бол биш. Өөрөө социологч, нийгмийн ухааны хүн учраас тэр уул уурхаан салбарын ерөнхий хөгжил тэгээ тэр дундаа нийгмийн үйл явц одоо доктортой хөгжилтэй холбоотой асуудлуудыг гол нь судалдаг. Тэр талаас нь харах юм бол яг сүүлийн 20 орчим жил дэлхийн уул уурхаан салбар томоохон өөрчлөлтөлд бол гарлаа л да. Ерөөхдөө түүхэн талаас нь аваад үзэх юм бол 1970-80 оны дэлхийн уул уурхаан салбар гэх юм бол яг томоохон корпорациуд бол байсан. За томоохон одоо уурхаан бол Канада, Австрал, Америк гэх мэт улсуудад байсан. За мөн одоо хөгжиж байгаа Африк, Латин Америкийн улсуудад байсан. Гэхдээ тэр хөгжиж байгаа ялангуяа улс орнуудад бол маш олон асуудлыг бол үүсгэдэг байсан. Байгаль орчны асуудлууд, хүний эрхийн асуудлууд, за нийгмийн одоо бусад нөлөөллийн асуудлууд. Тэгээ тэрэндээ бол тухайн үеийн одоо уул уурхайн одоо салбар бол төдийлөн анхаарал хандуулж ирэхгүй байсааргод үндсэндээ нэг 90-ад оны эхэн үеихэд байгаль орчны томоохон одоо осол, за нийгмийн одоо хөгжилд их сөрөг нөлөө үзүүлсэх олон тохиолдлууд гарч ирсэн. Тэгээ тэр нь эргээд 90-ад оны эхэн дунд үеэс одоо дэлхийн одоо хамтын нийгэмлэг олон улс орны зүгээс бол нэлээд сөрөг одоо шүүмжилд өртөөд тэгээ нэг уул уурхаан салбарт итгэх одоо олон нийтийн итгэл бол нэлээд доошлсон. За уул уурхаан салбар бол өөрөө байгаль орчинд одоо хор хөнөөлтөө эргээд нийгмийн хөгжилд маш бага хувь нэмэр оруулдаг салбар гэдэг тийм ойлголт бол нэг 90 оны дунд үед их хүчтэй болсон юм байна лээ. Тэгээд нэг 90 оны сүүл үе 2000 оны эхэн үеэр бол яг Канадын нэг уул уурхаан компани ерөнхийлөгч тэрийг илүү төлхөө анзаарч тэгээд ер нь бол нийгмийн лиценз гэдэг одоо нийгмийн зөвшөөрөл гэдэг зүйл манай салбарт хэрэгтэй юм байна гэдэг ойлголтыг авах төвшөөсөн нийгмийн лиценз тий өөрөөр уул уурхаан одоо үйл ажиллагаа явуулахын тулд тодорхой хуулийн дагуу хуулийн одоо лиценз тусгай зөвшөөрөл авдаг тийм ээ тэр нь хуулиар зөвшөөрлөн үйл ажиллагаа явуулах одоо зөвшөөрөл гэтэл үйл ажиллагаа явуулахын тулд нэгэн уул уурхаан салбар маань өөрөө байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлдэг, байгалийн унган төрхийг эвддэг. Тэгээд ойр орчмынхоо одоо байгаль орчин, тэгээд байгаль орчныг бас давхар одоо ашиглаж байгаа хүн ам, тийм ээ, орнотогт нөлөөлдөг учраас зайлшгүй тэр тухайн орчинд амьдарч байгаа иргэд тэр нийгмээс нь өөрөө тодорхой дэмжлэгтэйгээр үйл ажиллагаа явуулахгүй бол салбар өөрөө цаашаа явахгүй байна гэдэг ойлголтыг бол 2000 оны их өөрөө энийг тэгээ нийгмийн лиценз гэж нэрлэв. Энийг бол ерөөд нь нийгмийн зөвшөөрөл буюу одоо лиценз гэж нэрлэж байгаа. Тэгээ өнөөдөр бол яг уул уурхаан салбар дэлхийд дахинд гол яригдж байгаа зүйл маань аль ч орон нутаг, аль ч улсад альваа уул уурхаан салбар за цаашлаад одоо бусад дэд бүтцийн салбарууд одоо үйл ажиллагаа явуулахдаа тэр нийгмийн лицензийг яаж авах вэ гэдэг тэр бол томоохон яриа хилцүүлэг судалгаанууд хийгдэж байна л та. Тэгийг бол авах тэр олон янзын аргууд байна тийм ээ. Тэр талаар бол нэлээд судалгаа хийгдэж байна. За тэгээ 2000 оноос хойш бол яг ийм асуудлууд сөхөгдөөд тэгээд энэ дээр бол дэлхийн томоохон олон улсын байгууллагууд, за дэлхийн банк, нэгдсэн үндэсний байгууллага, олон улсын санхүүгийн корпорац гэх мэт байгууллагууд бол анхаарал хандуулж ирсэн байна. Тэгээ нөгөө талдаа бол нөгөө олон улсын санхүүгийн корпорац болон бусад нөгөө банкуд уул уурхаа болон томоохон төслүүдэд санхүүжилт өгдөг байгууллагууд маань тэр компаниудад бас шаардлагаа өндөрсгөж эхэлсэн. Хэрвээ та нар үйл ажиллагаа явуулахдаа тэр нийгмийн зөвшөөрлөө аваа. За нөгөө талдаа байгаль орчны өндөр стандарт мөрд гэдэг ийм шаардлагууд тавьж эхэлсэн учраас ергээд дэлхийн уул уурхаан салбарын томоохон тоглогчид бол өөрийнхөө дотоод стандартыг одоо сайжруулах тэгээд тэр үйл ажиллагаа явуулж байгаа улсынхаа төр засаг болон иргэд орон нутгатаа яриа хэлцээр хийх олон янзын санаачлалуудыг бий болгоод явж байна л та. Тэгэхээр яг тэр үйл явц маань эрчимтэй явагдсан нь сүүлийн 10 жил орчим байга. Тэгэхээр 2000 оны 2003-4 оноос эрчимдсэн. Энд тэгээ тогтсон жишг болж байна гэж ойлгож болох уу?
Ер нь бол том корпорациудыг яаж мөрдүүлэх вэ чинь? А, ер нь бол яг чинь 2002 онд за хөгжлийн төлөөх одоо уулуурхай гэсэн том санаачлах өрнсөн л дөө. За энд бол одоо Rio Tinto, BHP, Billiton-оос эхлээд томоохон гэгдэх тийм ээ корпорациуд ихэнх нь одоо нэгдэж орсон баг. Тэр санаачлахад. Тэр санаачлах маань хувраад 2004 оны үед бол олон улсын уулуурхай металлын холбоо гэдэг холбоог байгуулсан. Тэгээ холбооных нь зорилго бол тэр корпорациудын эрх ашигыг хамгаалах гэхээс илүү нөгөө корпорациудад нь тийм нэгдсэн жишг стандарт зарчмуудыг тогтоох үндсэндээ нэг тийм судалгаа жишг тогтоох баримт бичгүүдийг боловсруулах ажлууд хийж эхэлсэн. Тэгээд яг тэр нь одоо үндсэндээ дэлхийн уулуурхай салбарт гол баримт бичгүүд л болж байна л доо. Яг одоогөр бол том корпорациуд байна тийм. Монголд үйл ажиллагаа үзэж одоо оюутлах уу компани дэлхийн уулуурхайтай холбоотой судалгааны ажил хийсэн гэсэн. Тэгсэн тийм. Энэ ямар утгатай судалгаа вэ? За оюутлах уу компанитай холбоотойгоор бол яг энэ за санаж байгаа бол өнгөрсөн оны нэг 5 сард оюутлах компани Өмнөгов аймаг. За тэгээ Өмнөгов аймгийн Хамбогт суманд оюутлах уурхай байдаг шүү дээ тийм үү? Тэр Хамбогт сумыг оролцуулаад бол хамтын ажиллагааны гэрээ гэж байгуулсан баг. За тэр том корпорацч бай, ер нь уулуурхай компани орон нутгад үйл ажиллагаа явуулахдаа гэрээ хийдэг жишг бас дэлхийн одоо уулуурхайгаар тэргүүлэх ус орнуудад бол жишг болж эхэлж байна л да. Одоо шилдэг туршлага мэх тахар. Тэгэхээр гэрээ гэдэг маань үндсэндээ уулуурхай компани нөгөө талтайгаа харилцаагаа зохицуулаад үндсэн зарчмаа тогтоод цаашид яах вэ гэдгээ үндсэндээ яриа хэлцээний замаар шийдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр их асуудлыг илүү тодорхой болгоод тэгээд харилцан итгэлцлийг бий болгох нэг арга юм байна. Яг нь тэр дунд бол жишээ нь одоо санхүүжилтийн асуудал, одоо тусалцаа үзүүлэх асуудал гэх мэт олон юм орно тийм. Гэхдээ үндсэн зорилго нь бол тэр хоёр талын хооронд итгэлцлийг бий болгох, асуудал тулгархад яриа хэлцээний замаар хариуцлагыг бий болгох юм. Яг нь Австрал, Канадад бол жишээ нь энэ гэрээний одоо туршлага бол илүү хөгжсөн байдаг. Австралд бол жишээ нь уулуурхан компани гол төлөв нэг орн уугуул иргэд гэж ярьдаг тийм Абрагийн иргэдийн оршин суудаг тэр бүс нутгуудад бол ихэнх одоо уулуурхан төслүүд байдаг. Тэгээд тэнд одоо уулуурхан төсөл эхлэхэд бол тэр уугуул иргэдийн одоо омог бүлэг тийм засаг захиргааны нэгжтэй бол гэрээ байгуулах байгуулахгүйгээр цаашаа одоо үйл ажиллагаа явуулах үндсэндээ боломжгүй гэдэг тийм зарчим бол ерөөхдөө салбарт нь тогтцсон байна. Тэгэхээр яг тэрийг дагаад одоо судлаачд бий болж байна. За уугуул иргэдэд зөвлөгөө өгдөг компаниуд бий болчихж байгаа юм. Тэгээд тэр чинь өөрөө нийт дээр нэг мэдлэгийг хоригдлуулаа тийм ээ. Тэгээд тэр мэдлэгээсээ бол аль аль тал нь ашиглаад тэгээд хилцээрийг бол аль аль талдаа үр өгшөлтэй болгох талаар л үндсэндээ хилцээний одоо шинжлэх ухааны маягтай юм л болж байна гэсэн үг л дээ. Тэр нөхөн сэргээлтийн одоо стандарт гэдэг нь ямар хэлбэртэй байна? За нөхөн сэргээлтийн стандарт бол уулуурхай нөгөө Эрдэс баялаг тийм ээ салбараасаа онцлогтой өөр өөр байж болж байгаа. А ерөнхий одоо өнөөдөр хөгжиж байгаа стандарт бол сайжрал байна л да тийм. Тэгэхээр ерөөхдөө нөхөн сэргээлт гэдэг маань одоо уулуурхай төсөл эхлэх үеэс эхлээд нөгөө төлөвлөгөөнд нь тусгагтаад явчихдаг. Тэгээд нөхөн сэргээлтийг хийж яваад хамгийн сүүлд бол уулуурхай хаалт гэж байгаа тийм ээ. Уулуурхай хаалт одоо төслийн хаалт. Тэр төслийн хаалт хүртлэх тэр үйл явц. Ерөөсө тасралтгүй үйл явцтай нөхөн сэргээлтийн үйл явц. Тэгээ уулуурхай маань хамгийн сүлд хаана гэдэг нь бол үндсэндээ тэр ашигласан газар нутгаа одоо нөхөн сэргээгээд тэгээд орхих гэдгээр бас үндсэндээ ойлгохгүй байна. Тэгэхээр уулуурхай төсөл маань тэр орон нутгад үйл ажиллагаа явуулахар тэр орон нутгийгаа бас нэлээд хамааралтай болгочтдаг. Өөрөлд тэнд орон нутгаас нэлээд олон ажиллана. За орон нутгийн бизнесүүд бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэн нөгөө уулуурхай төсөлд чиглээд нөгөө үйл ажиллагаагаа өөрчилцдөг. Гэтэл уулуурхай төсөл маань өөрөө за томоохон нь бол 30-50 жил тийм ээ. Арай жижигүүд нь бол 10 жил гэж зүгээр төсөөлөхөд 10 жилийн дараа нөгөө орон нутг маань уулуурхайгаас хамааралтай хаагдаад нөхөн сэргээлтийн дараа бол эдийн засгийн хувьд их одоо эмзэг байдалд орчдөг. Тэгэхээр уулуурхай одоо хариуцлагатай төсөл бол уулуурхайгаа хаасны дараа 5-10 жил тэр орон нутг бас ямар байдлаар цаашдаа өөрийгөө одоо доктортой хөгжүүлээд явах боломжтой вэ гэдгийг бас харгалзах шаардлагатай болдог л тоо. Тийм. Тэгэхгүйгээр бол нөхөн сэргээлт хийгээд орхисон, хаалт хийсэн гэдгээр бол бас одоогөр ойлгохгүй байна. Ялангуяа томоохон хэмжээний төсөл дээр. Тийм. Уурхад зориулж бизнес хийж байгаа уурхан хаагдчихаар явах гэдэг асуудал юм тийм. Тэгэхээр бас доктортой хөгжлийн тухай асуудал ярина. Энд тэр бол уурхад ямар тэр бол яг салшгүй холбоотой л доо тийм үү тэр одоо жишээ нь орон нутгийн бизнес
бол томоохон уулархан төсөл одоо тэр орон нутгад ажиллаж эхлэхэд бол мэдээж эдийн засгийн үр ашигын хувьд бол их чухал зүйл байна. А нөгөө талдаа тэр уулархан төсөл маань тодорхой хязгаартай тийм ээ байгалийн баялаг маань шахагдах учраас тодорхой хугацааны дараа тэр бизнес яаж хөгжих вэ гэдгийг тооцоолж эхлэх хэрэгтэй. А тэн дээр бол уулархан компанич байсгүй тухайн төр засгийн зүгээс тодорхой дэмжлэг үзүүлээд аль болох тэр бизнесийн одоо нэгж маань өөрөө олон улсад бараагаа нийлүүлдэг юм уу өөр аймагт өөр салбар руу одоо бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх чадвартай тийм өрсөлдөх чадвартай болгохт нь л туслах нэг арга байна л да. Тэгээ яг тухайн төсөл хаагдхад нөгөө бизнесийн нэгж маань зах зээл нь ерөөдөө тэлчихсэн. Нөгөө уулархан төсөлд нийлүүлдэг нөгөө нийлүүлэлтийн хувийн харьцангуй багассан байх юм бол тэр ажихын нөгж бол нэг хайхтар эмзэг байдал руу орохгүй л гэсэн. Тэгээ мэдээж Монгол улсын эдийн засгийн уулархан ярьж байгаа ойд толгон талаар ярихгүй бол. Яг далд уурхайг одоо ашиглаад эхлэх байх тийм үү? Гэрэн байгуулчихсан. Тэгээ нөөцөр хоёр торох уу гэсэн дэлхийд. Ер нь 1-2 гэдэг л энэ хэлбэлцэлтэй л явж байгаа л да тийм. Энэ дээр юу ягаад энийг зөвхөн эд баялагийнх нь ариун их хэмжээг яриад байгаа юм шил тийм. Өөр манатай адилхан уулархан том том усуд байна шүү дээ. Чил байна. Зисийн баг 30% шүү хангадаг тийм ээ. Австрал байна. Та бол Австрад ажиллаж одоо судалгааны ажил хийж байна. Яг энэ зис одоо бас манай нүүрсний хувьд бол Австрал манай улс өрсөлдөгч мөн үү? За одоо өрсөлдөгч гэдэг талаас нь харуул их сайн тийм ээ. Өрсөлдөх гэдэг талаас нь хараад бид нэр өөрсдийнхөө бодлогыг төрлөө чиглүүлээд дотоод бодлогоо зэгцлээд явбал сайн шүү дээ тийм ээ. А өрсөлдөгч гэж харахын тэр давуудлыг бол тэгж л харж байна. Өөрөлдөлд Австралийн бодлого яаж явж байна? Хятадтай одоо чөлөө тодолтой нэг гэрээ хийгээд үндсэндээ ихэнх эрдэс баялагдан дээр одоо хятадын зүгээс тавьдаг татварууд бол үндсэндээ буураад ихэнх нь тэг болж штэ. Тэгэхээр өрсөлдөгч гэж харж байгаагийн гол давуудал бол яаж тийм төстэй бодлого явуулж тийм давуудлуудыг бий болгох вэ гэдэг асуудал л да. А нөгөө талдаа яг уурхаан одоо салбар уулархан салбар руу ороод ирэх юм бол бас чинь Австрал бол одоо эрдэс баялагын үн буурч байгаатай холбоотойгоор нөгөө уулархан компаниуд маань бүтэмжээ дээшлүүлэх аргыг маш олноор хийж байна тийм ээ. Аа өөрөлдөл эдийн засгийн одоо хэмнэлт хийх. За баг одоо өртгөр их бүтээгдэхүүн үйлдвэрлэх. Тэгээд илүү зарлуудаа танах гэх мэт ийм байдлаар өрсөлдөх чадруудаа яг компаниудын төвшөнд бол хийгээд эхэлж штэ. Аа улсынхаа хувьд бол өөрөө тэр нөгөө чөлөө тудалдааны гэрээнүүдийг аль болох хурдан байгуулах, энэтхэг хятадтай аль болох баг татвартайгаар дэд үтцсэн үед аль болох хурдан одоо тээвэрлэлтэй хийх ийм л улсынхын зүгээс дэмжлэг явуулж байгаа. Австралч өөрөө бол онцлог нь бол төрийн өмчт уулархан компани байхгүй шүү дээ. Бүх одоо уулархан үйл ажиллагаа бол хувийн хвшилтээр тулгуурладаг. А төрийн үүргээр уулцсан бол тэр нөгөө худалдааных нь хөв чөлөөлж өгөх, дэмжих, за дэд бүтц талд нь зарим тохиолдолд бол төмөр замыг хамтран байгуулах, авто замыг байгуулж өгөх, нөгөө портуудынх нь одоо тусгай зөвшөөрлүүдийг бий болгох ийм л дэмжлэг үзүүлж явдаг. А гол эдийн засгт орж байгаа үр ашигчин бол татвар нөө зашигчны төлбөр. За тэгээд ажиллах хүчинд олгож байгаа тийм ээ цалин урамшуулал. За тэгээд уулархан зөвхөн одоо олборлох салбар биш. Нөгөө бусад технологийн их олон одоо дагалдах салбарууд Австрал бол хөгжсөн байдаг тийм ээ. Техник технологи, үйлчилгээний салбарууд их хөгжсөн учраас тэрийг дагсан шууд бус орлогууд бол их хөлтэй. Инженеэр тооцоолъё л да тийм ээ. Монгол ус бол одоо л ачааны машинаар л зөөж байгаа. Яг төмөр зам тавигддаг. Тэр нь устрын асуудал болцоод ах шиг юм тийм ээ. Тавигдаад яа. Австралиас уурхагаас бомбт руу төмөр зам руу өргөн. Тэгээ тэндээс ус онгоцонд очиж явуулна тийм ээ. Тэгээ тэр зардал энэ нас нь манай зардалаараа баг байвал ус өрсөлдөх чадвар илүү байх. Ер нь тийм бол зарчим тийм шүү дээ тийм. Яс хэдтэй ус гэрээ хэлцээ байгуул тийм. Тий. Тэгээ коксчх нүрс тийм ээ. Аа коксчх нүрс байна. За дулааны нүрс ч гэсэн байгаа шүү дээ Австрал бол. Хүрэн нүрс тийм. Хүрэн нүрс. Яг одоо чинь сүүлийн үед бол Австрал руу бас нүүрсний чинь өөрийнх нь хувь заяа бас их бүрхэг болж эхэлж штэ тийм үү дэлхийн уур амьсгалын өөрчлөлттэй холбоотойгоор энэ 2100 он гэж яриад байна штэ 2100 ер нь бол тэр хүртэл аль болох бууруулах нүүрсний хэрэглэг багасгах үндсэн амлалтуудыг олон улсын байгууллагууд гаргаж ийн тийм үү а тэр үүргүүдийг бас нөгөө зээл өгч байгаа компаниудаас шаардаж эхэлж штэ тэгээ аль болох ер нь бол нүүрсний салбарт хөрөнгө оруулагчдыг дэмжих гэхээсээ илүү өөр бусад салбар за нөгөө бусад эрчим хүчний их сурвалжийг ашиглах тийм салбар руу хөрөнгө оруулах сонирхол бий болчихжээ. Тэгэхээр Австралиа өвчсөн тэр нь бол эдийн засгт нь харагдаад байгаа юм л да. Одоо томоохон
одоо ялангуяа дулааны нүүрс, кокс зөх нүүрсэн дээр бол энэ төрлийн компаниуд орж ирж байгаа жишээтэй. За, хэдтийн компаниуд орж ирж байгаа жишээтэй. Австрали өөрийнх нь компаниуд бол тэр тал руу жоох эрсдэл үүсээд байгаа учраас ирээдүг тарталцах. Тий, өөр одоо эрс баялагын салбар руу орох тийм хандлага ажиглагдаж байгаа. Бас саяхан энэ төрлийн компани Tata Coal гэж болсон байна, тийм. Бас Австрал тийм гэсэн. Адани Coal гэж байна. Адани гэх юм аа, тийм. Tata-гийнхаа юу байна, тийм. Энэ манад болохоор нүүрсээ зарж яг мөнгө олно л гэдэг юм байна, тийм. Тэгэхээр яг ирээдүг нь харахаар одоо энэ чинь 2100 гэхэд бараг технологи хөгжиж байгаа нүүрс чинь бараг малт мулт төс чинь бараг хэрэггүй болчихсон шүү дээ. Нэг хэсэг нь ярьдаг шүү дээ. Аль хор хурдан төмөр замаа барьдаг ч юм уу, их хэмжээгээр гарах шаардлагатай л гэж ярьдаг. Цацэл нугаж байна. А нэг хэлэх нь болохоор өөр их сурвалжууд руу одоо энэ хандахгүй болохгүй юм шиг л гэсэн юм ярьдаг шүү дээ. Таны хувьд одоо судлаач юм. Судлаачийн хувьд ер нь бол яг хуу энэ нүүрс одоо одоохондоо бол хэрэглээ бол байна шүү дээ, тийм ээ. Одоо дэлхийн хүйтэн байгаа ч гэсэн. Ер нь хүйтэн байгаас гадна өөрө хятадын том зах зээл байна, тийм ээ. Энтхэг байна. Одоо бусад хөгжиж байгаа улсуудыг тэргүүлж байгаа томоохон улсууд маань бас бүрэн ажилд үржээг байна. Одоо эдийн засгийнх нь бүтцэн бүгд одоо үйлчлэгээний салбарт амгаалчихаг байна, тийм ээ. Тэгэхээр барилга байгууламжууд тэнд маш олноор байгуулагдаж байна, тийм ээ. Тэр болгонд бол нүүрсний хэрэгцээ байж байгаа шүү дээ. А энэ нүүрсний хэрэгцээн дээр бол гол одоо юу гэдэг нь хязгаарлалт тавьж байгаа зүйл мөн өөр амьсгалыг өрчлөлт, тийм ээ. Хятад руу бол одоо томоохон шахалт үзүүлж байна шүү дээ. Нүүрсний хэрэглээгээ багасгах. За, нөгөө талаа нөгөө агаарын бохирдлттой холбоотойгоор хятад бас нүүрсний хэрэглээгээ бууруулах ёстой гэдэг үндсэндээ төрийнх нь бодлого тодорхойлогдж байгаа учраас яг хөө гэхдээ эн чинь бол урт хугацааны юм шүү дээ, тийм ээ. 30 жилийн дараах ийм зорилтууд. Тэгэхээр одоо Монгол улсын хувьд бол эхний хэлчэнд энэ одоо ирэх 10 жилд 15 жилд бол нүүрснийхаа зах зээлийг олоод энэ дээр томоохон хэмжээний дэд бүтцийнхээ төслүүдийг урагшлуулад яваад одоо эдийн засгийнхаа суур орлогыг бий болгох боломжтой л гэж харж байна л да. Нөгөө талаа одоо яг тэр энэ уул уурхаан инженерүүд мэрэгчтнүүд бас энэ дээр судалгаа хийгээд бас танилцуулж байгаа зүйлс байгаа шүү дээ, тийм үү? Нүүрсийг бол бас шингэн төр шилбэрээр бусад хэлбэрээр одоо эрчим хүчний их суруулж болох бас тийм болцоонууд ирээдүйд гарч ирэхийг үгүйсэхгүй шүү дээ, тийм. Одоо ч гэсэн судлагдаад явж байгаа, тийм. Тэгээ нэгэнт Австралийн тухай ярьсан юм чинь ер нь эдийн засагт нь уул уурхай ямар байр суурьтай байх вэ гэж байна. Би одоо яг одоо процентээр хэлэхэд хэцүү байна. Ер нь бол өөрөө Австралийн эдийн засаг нөгөө ажилд төрцөнний баг дараах нийгэм болчлоо шүү дээ, тийм. Тэгэхээр эдийн засгийн чинь гол үндсэндээ зөвхөн австралчус, Европ, Америкийн эдийн засагт бол нөгөө үйлчлэгээний сервис бол үндсэндээ дамгаалах үүрэгтэй, тийм. Одоо түрүүн хэлсэн уул уурхай дээр гэхэд одоо технологийн салбар нь, за, менежментийн салбар, тийм, энэ бүх одоо салбарын ихсэн чинь бол гол орлогын их усур болчих чинь, тийм ээ. За, нөгөө талдаа бол хөдөө аж ахуй бол эдийн засагт маш том үүрэг гүйцэтгэж чинь. Тийм. Мах, сүү, тэгээ бусад хүнсний ногооноос эхлэх, тийм ээ. За, аялал жуулчлал бол маш том байр суурьтай. За, үүний дараа бол боловсруулалтын салбар байна, тийм ээ. Тэгээ эднэртээ үндсэндээ ижил байр суурьтай л уул уурхайн салбар явж байна. Тэгэхээр ерөөд эдийн засгийн ийм төрөлчдсэн, солонгорчсон тэр олон төрөлтөй байгаагийн нэг нь бол уул уурхайн салбар. Гэхдээ уул уурхайн салбар өөрөө нөгөө эдийн засгийн бас нэг тулгуур. Тэгээд өөрөө энэ эрдэс баялагын үнэтэй холбоотойгоор хэлбэлддэг учраас бас эдийн засгт нь чухал үүрэгтэй л дээ. Өөрөөр хэл эрдэс баялагын үн ялангуяа одоо төмрийн өдрийн үн одоо уналттай байгаатай холбоотойгоор төсвийн алдагдал үүсэх эрсдэл байнга тохиолдж байна. Ерөөхдөө манай Монгол улсын одоо төсвийн бодлого улс төртөө бол зарим талаараа бол төстэй. Өөрөөр зарим тохиолдолд нөгөө улс төрийн амлалт, мөрийн хөтөлбөртэйгөө холбоотойгоор төсвөө нэлээд томор төлөвлөх явдал байна л да. Гэтэл ирэх дараа жил нь бол эрдэс баялагын үнийн хэлбэлцтэй холбоотойгоор төсвийн томоохон алдагдал үүссэн тохиолдол. Мөрийн өдр бол өгцөн онцлаа шүү дээ, тийм үү? Тэгсэн тийм. Хэдтийн ирэлтч буурч байгаа л гэж байна, тийм. Бас л нөгөө орж ирэх мөнгөө их тооцчихдээ. Тэгдэг тийм. Түүхийн дүн унч хараас хүнд байдал орсон. Хүнд байдал орсон тийм. Яг гэхдээ Монголтой харьцуулах юм бол өөр бусад салбарууд нь бас орлого ороод ирэх учраас бас эдийн засгт яг шууд одоо нөлөөлөл бол харьцангуй бага л да. Яг тэр салбараас хамааралтай одоо аж ахуй нэг жишээ. Яг нь 13% л гэж харсан шүү дээ, тийм. Тийм, тэр очим 100% гэхэд бол уулах. А гэтэл Австралийн уул уурхайн орн гэж яриад байдаг бас яг уул уурхайн орн бол биш л юм. Тийм. Энэ салбар хөгжсөн болохоос яг мөнгө олж ирж байгаа нөхөр бусад салбар шүү дээ, тийм. Бас олж ирдэг, тийм ээ. Тийм. Энэ Австралид ерхий сайд шинээр сонгогдсон, тийм. Малкосын төрөл бол тийм. Саяхан 2 сарын өмнө байна уу? Манай энэ төсөвийн бүрдүүлч бас уул уурхаас хамаарах гээд байна. Ингээд болохгүй юм чинь.
Тэгээд тийм нэг үйлчлэл мөлчлөхөө салтгаал. Тэгэхээр өөр салбарууд руу бас харгалаа. Тэгэд нэг 100 сая австрал доллар байлоо. Стартап гэсэн. Тэгсэн. Одоо гарааны бизнес гэж ярьдаг. Мэдээллийн технологи. Тэгээд судлаад үзсэн их сони юм бэл энэ нөгөө цахиурны хөндө гэж ярьдаг. Силикон гэдэг нь. Тэнд компаниуд энэ газар олж өгдөг гэж ярьсан. Түрээсийн байр ч юм уу тийм. Ингиш бас дэмжиж байна уу тийм. Ер нь яг тийм яг ерөөсөө Turn бол гарч ирээд бол бас тийм шинэ бодлогод явуулсан л да. Тэр стартапын 100 сая долларын бодлого байна. За мөн одоо ихтэй сургуулиудынхаа судалгааны байгууллагуудын дунд үндсэндээ бас том одоо төслийн уралдаан зарлцж байгаа юм тийм. Тэгэхээр гол зорилго нь бол инновацийг бий болгох. Тэгэхээр аль болох тийм ерөнхий онлайн чиглэлийн судалгаанууд гэхээсээ илүү үйлдвэрлэлтэй шууд холбоотой. Өөрөөр хэл Австралийн аж үйлдвэрийн салбаруудыг дэлхийд өрсөлдөх чадварын сайжруулахад чиглэсэн тийм судалгаануудыг дэмжих чиглэлээр томоохон сан үүсгэхэд явж байгаа. Яг тэр нь бол ерөнхийдөө гарч ирснээс хойш. Тэгэхээр тэр нь бол яг стартап компаниудаас ялгаатай нь цэвэр судалгааг дэмжих. Гэхдээ цэвэр судалгаан дээр тавьж байгаа шаардлага маань судалгааны үр дүн нь шууд одоо үйлдвэрийн үйл явцтай холбоотой байх хэрэгтэй. Өрсөлдөх чадварыг байнга нэмэгдүүлэх чиглэлсэн байх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр бол тэрийг бол судлаачдын дунд маш их тийм итгэвчл үүсгээд шин санаануудыг төрүүлэх алхам болчихж байгаа юм л да. Тэгээ энэ цаах цааш шалтгаан өөрөө тухайн улсын засгийн газар одоо энэ дэлхийн эдийн засгийн үйл явцтай уялдаад хэр соргог ажиллаж байгааг бас харуулж байгаа шүү дээ. Өөрөлдөл энэ сүүлийн 10 жил чинь нэг энэ уул уурхайн буюу Эрдэс баялагын үнийн өсөлттэй холбоотойгоор нэг супер цикл явлаа гэж ярьж байна шүү дээ, тийм үү? Ерөнхийдөө 2002 оноос хойш 2013 оны хүртэл бол Эрдэс баялагын үнэ өсөлттэй байсан. Тэгээ тэндээс орж ирж байгаа орлого бол Австрал, Канад, за Монголыг оролцуулаад олон одоо уул уурхайгаас одоо орлого олдог улсууд бол маш их тийм том боломж өгсөн. Тэр одоо цикл маань үндсэндээ дууссан. Уул уурхайн буюу Эрдэс баялагын үнэ маань өөрөө буурчихлаа. Тэгэхээр энэ тохиолдолд жишээ нь Австралийн засгийн газрын гаргаж байгаа одоо хариу үйлдэл маань өөрөө тэр инновац буюу судалгаа жижиг компаниуд, үйлчлэгээний компаниудыг яаж дэлхийд өрсөлдөх чадвартай болох вэ гэдэг дээр төлөв анхаарч байна л да. Тэрийг судлахад зориулж бас мөнгө гаргаж байгаа гэсэн үг. Тэтгэлэг болгодог гэсэн үг. Тэтгэлэг болго. Ер нь бол Австралийн судалгааны байгууллагуудын би одоо очиод 3 жил орчин болж байна л да. Өмнө нь бол Японд бас докторийн судалгаа хийж байхдаа ажигласан зүйл одоо Австралитай харьцуулаад харахад бол Австралийн судалгааны байгууллагууд ерөнхийдөө зах зээлийн үндсэн дээр зарчим дээр ажилладаг. Өөрөөр тэр судалгааны байгууллага бол санхүүжилттэй өрсөлдөөний журмаар олж авна. За санхүүжилтийн нэг суулж бол одоо донор байгууллагууд байна. Засгийн газрын одоо судалгааг дэмжигч байгууллагууд байна. За хувийн хвшил байна тийм ээ. Тэнд бол байнгын нээлттэй тендерүүд явж байдаг. Тэндээс бол өрсөлдөөний журмаар судалгааныхаа санхүүжилтийг олж авна. Судалгаагаа хийгээд гарсан үр дүн нь өөрөө тэр аж үйлдвэрийн салбартаа хэрэгтэй үнэлэгдэх ёстой. Тэгээд дараагийн санхүүжилт нь орж ирэх ёстой. Гэт ийм зарчмаар явдаг. А Япон бол бас харьцангуй өөр нөгөө төсвөөс судалгааны байгууллагуудаа их сайн дэмжиж өгдөг. За яг хоо нийгмийн ухааны салбар дээр бол харьцангуй ийм өрсөлдөөн багтаагаар санхүүжилтийг олгодог. Гэтэ голцоо профессор чиглэлсэн байдлаар. За нөгөө байгалийн шинжилгээ ухаан технологийн салбарт бол харьцангуй өрсөлдөөнтэй явагддаг байх гэж бодож байна тийм үү. А зүгээр Австралиас харах туршлага гэх юм бол тэр судалгааны байгууллага бол одоо яг хэвлэл мэдээллийн байгууллагатай л адилхан тэр хэрэглэгчээ олж чадж гин үү, гарч байгаа үр дүн чинь амжилт хэрэгтэй байна уу, эргээд тэр үр дүнгийн чинь бус хүмүүс сонирхож чамд мөнгө өгөхийг хүсэж гин үү. Тэгээд явж чаддаг ийм л зарчим. Тэгэхээр маш их ширүүн өрсөлдөөн дүнд явдаг л та. Тэг манай хинэг яагаад тэр манайх болохоор ингээд дандаа бүтц ирээд идэх юм. Судалгааны байгууллага их сургуулийн дэргэд байгуулагдсан. Нөгөө шинжилгээний актаа юм бас байгууллага бүтцэн байж байгаа. Дандаа юм бүтцсэн юм уу нэг санал судал ирдэ. Ерөөсө төрөөсөн ч гэсэн одоо та ажиглах юм бол бас олон жил гадаад байсан бол. Гэтэ та их хурлын чуулган ч юм уу хараад үзээрэй. Тэгэхэд улс төрчд нь өөрсдөө нэг судлаач юм шиг яриад байдаг. Хаанаас ч олцсон тийг. Дэлхийн одоо уул уурхайн багцлбар юм байна энэ төр. Дандаа тийм нэг юм ярьдаг. Одоо Америкийн улс төр юм уу баруун улс төрийг харахаар бол нэг тийм ягтэр юм байна ярихгүй шүү дээ. Мэргэжилтийн хүмүүс нь ярьчаад өөрсдөө болохоор улс төрийн асуудал ярьдаг аа. Тэгээ нэг юм улс төрчтнөө өөрсдөө судлаач эрдэмтэн юм шиг ярьдаг юм. Дүр үүргээ ойлгодог юм бас гараад шүү дээ. Тэгэхээр яа харахгүй судалгааны байгууллагуудыг дэмжихээр яг тэр чинь бол нэг талаа нөгөө судалгааны байгууллага мод хэрцэнгүй чадвах сул байна. Нөгөө боломжууд нь хязгаарлагдмал байгаа учраас улс төрчт маань өөрөө судлаач болох тийм ээ. Улс төр судлаач гэдэг юм давхар юм хийхэд хүргэжээж магадгүй тийм ээ.
манай судалгааны байгууллагын бүтц бол яг сүүлийн жилүүдэд өөрчлөгдөж байгаа байх. Гэхдээ ерөнхийдөө нэг хуучин суур бүтцүүд бол ихэнхдээ хадгалагдаад ирсэн учраас түрүүний миний хэлсэн өрсөлдөөний зарчим, зах зээлд байгаа уялдах, холбогдох байдал мань бас төдийлөө бас нэвтэр чадаагүй л байна гэж харж байгаа л да. Тэгээ ялангуяа чиний хэлсэг тэр бодлого, хууль боловсруулах үйл явцад судалгаагаар хангаж өгдөг. Тэр бүтц мань бол төлөвшөж би болоог юм тийм ээ. Тэр маань өөрөө заавал их хурлын дэргэдэх одоо сайн судалгааны байгууллага байх гэхээс илүү өөрөө их хурлын одоо хамгийн газар тодорхой бүтцэн нээлттэй тендерээр тодорхой асуудлаар судалгааны байгууллагуудын дунд одоо нээлттэй грант өгөөд ингээд хамгийн шилдэг судлаачдаар тодорхой асуудлаар судалгааны үр дүнг бий болгоул явах хэрэгтэй. Тийм ч хөвлөр байж болно шүү дээ. Яг одоо явж байгаа хөвлөр маань одоо их хурл гэдэг юм уу засгийн газар намууд дэрэгтэй мундаг том судалгааны байгууллагатай байх хэрэгтэй гэдэг бол нэг хөвлөр тийм ээ. А нөгөө талд нь нээлттэй тендерээр явна гэдэг маань өөрөө өрсөлдөөнийг бий болгоно. Өрсөлдөө маань эцсийн дүндээ шилдэг арай чанартай үр дүнг л бий болгоно шүү дээ. Зөв хувийн хвшлийг харахад тийм л зарчим байгаа шүү дээ. Одоо жишээ нь томоохон компани байлаа гэж бодоход хажуудаа нэг томоо айхтар судалгааны байгууллагатай байх уу? Нээлттэй тендер зарлаад шилдэг судалгааны байгууллагатай гэрээгээр ингээд ажиллаа явцсан дээр үх юм бол бас л өөр дүнд гарах бах тийм. За миний урилгыг хүлээн авч сонирхолтой ярилцлага өнөөсөнд баярлалаа. Одоо таны Queensland-ийн их сургуультай судалгааны ажилд амжилт хүсье. Тэгээд их нутагтаа ирэх ирж одоо Монгол улсынхаа төгжлөө хөвөн. За баярлалаа. Хөний мөр оролцох гэдэг найдаж байна. За баярлалаа. Их сургуульч ярилцлагын ээлж дуурандрлоо. Одоо ирэх бием гарагт хэрэг болзъя.